Ерөнхийдөө намсараа ингээ хөшөө ирнэсээ ерөнхийдөө одоо ингээ шавраар баримт дууссан. Одоо хатлаа хэрний хайл металл хайл гарахад одоо 100% хөшөө дууссан. Машины ажиллагаа. Одоо өндөр нь 2 м 30 см өндөртэй гэхээр өндрийг харуулаа. Ингээ хөшөөний ажилд 100% дууслаа. Ерөнхийдөө гиндингийн хөшөө бол одоо ихвийн хийгдэж дуусч байна. Ажлын 90% та явж байна. Зисээр их ажиллана. Гэл энэ гиндингийн ихвийн ара уур урдсан одоо 2 гартаа хийгээд дууслаа.